Хөтөлбөрөө Шведид дэх манай сурвалжлагч Хишиг Алдрын ирүүлсэн сурвалжлагаар үргэлжлүүлж байна. Шведийн хаант улсад оршин сууж байгаа монголчуудын мөнгөн үдэш 2024 шинэ жилийн цэнгүүн 11-р жилдээ боллоо. Шинэ жилийн баярын цэнгүүнийг уламжлал ёсоор гэгээн их шиг уран бүтээлийн нэгдлээс зохион байгуулж, урилгаар Монгол улсаас жүжигч, найруулагч Бат Төмөр, битбокс Рэй, Наран Дэлгэр нар оролцсон байна. Соёлын элч Иж Миндийн 11-р удаага зохион байгуулж байгаа мөнгөн үдэш шинэ он шинэ жилийн баярын одоо хөтлөгчөөр хүрэлцэн ирж байна. Тэгээд өнөөдөр Швед байгаа монголчууд, Стокгольмны монголчууд, Европын орнуудаас ирсэн зочд маань сэтгэл санаа, дүүрэн, баяртай, хөөртэй 2024 оныг өгч байгаа их баяртай байна. Миний хувьд одоо Швед улсад ингээд 3 удаагаар ирж байна. Өмнө одоо 2 удаа ирэлтэн дээр өөрийнхөө өв соёлыг бүгд залуучуудаа танилцуулж туршлах үндэсний өв соёлын үндсэн нэртэй тайлбарлалтыг хэрэгжүүлжсэн бол энэ удаагийн ирэлтэн дээр шинэ жилийн арга хэмжээнд аль дэсаар өргөсөн байна. Монголын соёлын элч Мөнхөө ахыхаа урилгаар мөнгөн үдэш гэдэг нэртэй сайхан Стокгольм болсон байгаа монголчуудаа нэгсэн шинэ жилийн арга хэмжээнд оролцоод ирсэн байна. Стокгольмын шинэ жил бол бид бид маш гоё зохион байгуулалттай. Одоо энэ жигээр бүр их гоё өргөн зохион байгуулалт байна. Манай шинэ монголчууд маш хөдөлмөр мөнгө хүмүүс байдаг шүү.